Баярлалаа бүтээгч бид хамтдаа хөгжин. Сан үзэгчтэй мас агентлаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төслийн нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэндээ хүрчээ. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ эх орондоо цэвэр арсан гутал үйлдвэрлэдэг Эйсэн Шүүс гутлын үйлдвэрийг онцолж байна. Манай улс эдийн засгийн голлог салбарыг хөдөөж хүйн түүх хийдэд тулгуурсан бүтээгдэхүүн үйлдвэрлэл гэж мэрэгжилтнүүд тодорхойлтгоо. Тэгвэл цэвэр арсаар чанартай гутал үйлдвэрлэж салбартаа өөрийн гэсэн өнгө төрхийг бүрдүүлж яваа Эйс Шүүс гутлын үйлдвэрийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ танилцуулж байна. Зах зээл яг орж эхэлж байгаа үе. Тэгэхээр чи бид нэр бас нэг амьдрах арга ухааны олохын тулд одоо юу хийх вэ гэж хүн болгонол бодож эхэлж байгаа. Тэгэл тэр үед л одоо нэг найз маань гутал хийдэг байсан. Тэр найзгаа дагаж бас юм өмнөөс нь хамжилцаж гал. Тэгэл одоо гутлын дөрөлтөө болол. Тэгэл тэрийг хайш нь ер нь өөрсдөө хэмжээнд хөгжүүлээд 97 оноос анх гутал хийж эхэлж байхдаа 2000 оны анзанд бид нэр хамгийн анх наран төлдөр нэг хоёр хаал ботинк хийж эхэлдэг байхгүй. Тэгэл ботинкнуудаа ингээд лангуун дээр өрөөл тавихар чинь мэдээж арьсан гутал гялалцсан өнгөлөг лак одоо лакан литринг гутал хоёр чинь өнгө цэсний хувьд эрсдэс ялгаатай байгаа юм да. Эс Шүүс гутлын үйлдвэрийн дараг Зоригт Батар тэрээр зах зээлийн нийгэм шилжигтээ зэрэгцэн үйлдвэрлэлээ эхлүүлжээ. Хамгийн анх үйлдвэрлэлдээ үүн төв буюу төрөөгөө өстэй оймол гутал ойж эхэлсэн байна. За тэгвэл өнөөдөр Эс Шүүс гутлын үйлдвэр эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн өвлийн өстэй, хавар намрын төрөйтэй болон төрөөгүй зуны бүх төрлийн сандал гутлыг үйлдвэрлэж байна. Мөн таны хүссэн загвар хийцээр цахиалга авч цахиалгын дагуу чанартай загварлаг гутал үйлдвэрлэгээрээ онцлогтой юм а. Тэр үед хүмүүс үнтүү гутал гэж хэлдэг байсан да. Төрөөгөө өстэй ойо гутал штэ. Тэгжл тэрийг хийж эхэлж ирсэн. Тэгээ колот молот гэн олдохгүй тэр үед чинь. Төлөний модоор зоржгаад л хэвлүүр дуурайлгаж хийж гал тэгэл эхэлж ирсэн. Яруус бүх төрлөөр хийж байгаа. Хүүхдийн гутал одоо энэ жишээ нь тий. Хүүхдийн гутлыг одоо бүх төрлөөр нь бүх загвараар нь хийж. Эмэгтэй гутал өсхийтэйгөөс ахуулаад л нам уултай гэх бүгдийн эрэгтэй гутал байна. Бас тий батинг одоо чөлөө загварын гутлууд а тэр үед тухай улан үйл фүүцч хийхээр одоо а тэгээд бас төрөйтэй одоо нэг орс хорон хөдөөнийхний мань өмсдөг тий поло гутал байна. Тэгээд иймэрхүү гутлууд бүгдийг л хийж. Нэг гутал үйлдвэрлэхэд 10 гаруй дамжлага дамждаг. За үйлдвэрлэлийн дамжлага бүрт Монгол залуучуудын хөлс хүч хэрхэн шингэдгийг үзэгч та эндээс харж олно. Одоогийн байдлаар Эйс Шүүс гутлын үйлдвэр сард үндчээр 150 хос гутал үйлдвэрлэж байна. Харин бүрэн хүчин чадлаар ажиллавал сард 700-аас 800 хос гутал үйлдвэрлэх бүрэн боломжтой. За үйлдвэрлэлээ бүрэн хүчин чадлаар нь ажилуулхад борлуулалт шууд хамааралтай гэдгийг ч үйлдвэрлэл эрхлэгчид хэлж байна. Ер нь зургаас нь ахбуулаад ингээл дамжлага тоороход 10 дамжлага дамжиж готлно. Загвараас өсвөлэл тэгэл эсвөр бэлтгэл ажил ойдл гэл одоо ингээл батлагын төртөл заавал давхар бэлтгэл ажил явагдчихэйдэг. За яг одоо энэ лангуун дээр бол одоо ойролцоогоор 15-аас 20 төрлийн готлцаар хатж байгаа. Наадны өмнөхөн одоо төрөөтэй одоо поло загварын готлууд бол энэ лангуун дээрээс олцаар хатж дууссан. Тэрнээс өмнө бол манай үлдрээс суусан гарсан одоо сандал гэх юм бол одоо ерөөсөө ганцхан ширхэг үлдчихэд байгаа. Одоо яг цэвэр ширэн дээр нь олсон юм ус уултай юм сандалууд бол бас цагтаа дуусч байна. Европ технологи, Европта бүр гар хийцэн гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Одоо Европууд бол хамгийн өмтэй зүйлийг үйдэг гэхээр хүний жинхэнэ гараараа уралсан бүх бүтээлүүдийг Европууд өнөөдөр одоо хамгийн өмтэй зүйл гэж үздэг болсон. Хэтэрхий их одоо үйлдвэрчээ төрхөр чинь тэнд чинь нөгөө чанарын асуудал чинь бас эргээд яригдчих эхэлдэг болсон.
Хэрэглэгчдийн дунд явуулсан судалгаагаар нэг хэрэглэгч жилд дунджаар 4-5 хос гутал худалдан авч байдаг. За гэтэл дотоодын зах зээлд борлогдож байгаа нийт гутлын ердөө 1.3%-ийг дотоодын үйлдвэрлэгчид нийлүүлдэг байна. Энэ бол хангалтгүй зүйл. Манай улсын хувь 1990 онд дотоодын түүхийдээ бүрэн боловсруулж жилд 4.2 сая хос гутал үйлдвэрлэн дотоодын хэрэгцээг хангаж илүү гарсныг экспортлж байсан улс өнөөдөр жилд ердөө 5.3 мянган ширхэг хос гутал үйлдвэрлэж байгаа нь чамлалттай үзүүлэлт юм а. Тэгвэл гутлын үйлдвэрлэлийг сэргээхэд үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих шаардлага байна. Загварын хувьд бол ерөөсөө хязгааргүй штэ. Пүүзний загварч зохиож байж болж байна. Одоо төрөөтэй гутлын загварч хийж болж байна. А валеринач хийж болж байна. Сандалч хийж болж байна. Ерөөсөө загвар гэдэг чинь өөрөө бүх төрлийн загварыг нэгэнд эзэмшчих учраас ямар ч загвар дээр төвөртөхгүй ажиллах боломжтой. Яг манайх шиг нэг ийм жижиг үйлдвэр Монголд одоо 2-300 ч байсан болж байна. Энэ 2-300 үйлдвэр чинь нэг үйлдвэр нь л сард нэг 500 хос гутал үйлдвэрлээд бай. Тэгвэл хэд болох вэ? Тэрний нийт масс нь тий. Гэхдээ гол нь нэг өөрийнх нь нэрээрээ тий өөрийнх нь нэр логоогоороо яг үйлдвэрийнхээ одоо таних тэмдэгтэйгээр гарч байгаа гутал бол ерөөсөө чанарын маш өндөр түвшинд гарах хэрэгтэй шүү дээ. Эс шүүс үйлдвэрийн гутал нь чанартай арсыг үйлдвэрлэлтэд ашигладаг учраас эдлэгээ удаан, ус жиг татахгүй, мөн бүтээгдэхүүнээ үйлдвэрийн үнээр өнгө загварын өргөн сонголттойгоор хэрэглэгчтэй хүргэсээр байна. Дэлхийн стандартад нийцэх те бүх шинжүүдийг нь одоо өөртөө агууллаад чанар, өнгө үзэмж, загвар бүх талаараа одоо нийцэж ирж байгаа гэж үзэж байгаа өөртөө одоо өнөөдрийн түвшинд. Энэ бол одоо нөгөө поло гутал мэт орс хором моромд орно шүү дээ. Ийм олгаануудыг бол бид нар өөрсдөө хийчихэж байгаа. Аа. Одоо иймэрхүү яг үйлдвэр ийм олгонууд болоод ирэхлээр 100% гаднаас ирж байгаа. Сонирхсан загварын хэмжээ нийтээс татаад ирж болно. Одоо ч нөгөө загварын ертөнц чинь маш чөлөөтэй дэлгэрэнгүй болсон шүү дээ. Тэгэхээр юу дуртайгаа л ерөөсөө бариад ирэхэд одоо шууд нөгөө бэлэн улан цаанаасаа үйлдвэрлэлээс одоо гарчсан тийм л биш бол өөртөө хэрэгцээнд бүх төрлийн уулыг ер нь уллаад байгаа шүү дээ. Ширүү ултаа бүх төрлийн гурван төрлийн уллаа бүх боломжийг одоо уллаа хийж байгаа. А манай үйлдвэрээс гарсан бүх гутал ерөөхдөө бол дандаа чанарын шаардлага хангасан гутлууд байдаг учраас чиг татна гэсэн тийм ойлголт бол хүмүүс бол байхгүй гэж хэлмээр байна. Эс шүүс гутлын үйлдвэр өөрийн гэсэн нэрийн шошготой гутлыг дотооддоо таниулж цэвэрэрсэн гутал үйлдвэрлэлээрээ өрсөлдөн импортыг багасгах зорилготой ажиллаж байна. Харин цаашдын зорилгоо гадны зах зээлд бүтээгдэхүүнээ гаргаж дэлхийд өрсөлдөн гэж тодорхойлжээ. Ер нь бол ингээд дотоодын зах зээлд бас танигддаг болох юмсан гэж бодож байна. За тэгээ цаашдаа бас гадагшаа зах зээл рүү гарах юмсан гэж бодсон шүү. Ер нь манайхны эцсийн зорилго тэр шүү. Нэрийн хуудасаа өгөхөөр гар сунгахаас өмнө таныг хинбэ гэдгийг илэрхийлж байдаг албан бус нэрийн хуудас бол гутал. Тиймээс бид танд Монгол хүний нэрийн хуудас болж чадах үндэсний гар урлалын гутал үйлдвэрлэгчдийн дунд түүчэн болон өрсөлдөж яваа Эс шүүс гутлын үйлдвэрийн үйл ажиллагааг танилцууллаа. Таны сонголт эх орондоо хувь нэмэр оруулах зөв сонголт байж баялаг бүтээгчтэй дэмжиг. Энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ дамжуулан уриалж байна. Эх орондоо үйлдвэрлсэн Монгол залуусын хүс хүчингсэн импорт орлох Эс шүүс үйлдвэрийн гутлыг Сөхийн гутлын дэлгүүрийн 4-р давхарт 23 дахь лангуунд борлуулж байна. Мөн үзэгч та дэлгэсний дор гарч байгаа утасаар холбогдож цахиалга өгөх боломжтой. Хот хөдөөгийн одоо ийм гутлын бизнес эрхэлж байгаа хүмүүс байна шүү дээ. Ийм хүмүүстэй хамтарч ажиллах юмсан гэж боддгийн. Одоо бид ингээ юма хийгээд байна шүү дээ. Бас ингээд дотооддохоо үйлдвэрийн аштаахан ингээд жоохон чанартай гутлуудыг аваачаад бас зарч гаднаас мөнгө өгөл авчирж байгаа үсттэй. Ялгаагүй тэгвэл бас биднээс харилцсан бас үнэ сайхан тохиролцоо тийм ээ. Ингээд мөнгө өгөөд манад үйлдвэрлүүлээ тэнд аваачаад өөрөө ашигтай юм зарж болно шүү дээ тийм ээ. Би хот хөдөөгийн хүмүүсийг бас тэгээсэ гэж бодож байгаа. Мас агентлаас хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгч дэмжлэг төслийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үзэгч та бүхэндээ хүрэлээ. За энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ бид цэвэр арьсан гутал үйлдвэрлэдэг Эс шүүс гутлын үйлдвэрийг онцллоо. Дараагийн дугаараар иг онцллаа баяртай үзэгчтэй. Баялаг бүтээгчэл бид хамтдаа хөгжин.